Нэлхэл ус 8 гэрний лаа 5 тэнгэрээс сонсож утсан улаан амьд минь аварч биш арга ухаан арга ухаан чүмбэнана чүмбэнана. Чи юугээд амдаа буцаад байгаа юм бэ? Хараад байгаа мó ерөөд байгаа мó? Лам багш нь жоохон баруун тийш болчих уу? Мушаар хууц. Яасан олон хүүхдийн чи. Миний байрал нэг л биш ээ. Яах вэ? Өгөхөд байр чухал уу те? Өөр юм чухал. Цаашаар. Лам багш нь энэ хүсэл тавчаалын он жилүүдэд хэд хэдэн судар ном гаргасан байдгийг. Би одоо өөхөх хүн. Энийга би чамд өгье гэж бодож байна. Чи энийг нээж үзээд лав харамсахгүй. Гайхалтай зүйл байна. Чи нээгээд үзээ. Сонирхолтой шүү. Дашаа суу. Надад шид. Харамсахгүй ч. Гараатлахад ав. За. Хөдлөх юм бол тархи чинь заа бодно шүү. Наа судрынх нь нэр болохоор Үүлэн борооны ажлын төгс төгөлдөр байрлал энүү гэд. Байрлал бол их чухал. Манай ирчүүд биш тий. Олон хүүхэндээ онцлоороо сайрхаж өнгөрдөг байхгүй. Энэ буруу. Тоондоо чухал биш. Байрлалдаа чухал. Жишээ нь чи нэг хүүхэндээ 8 байрлалаар үзлээ гэж бодоход 8 хүүхэндээ онцсон гэсэн үг байхгүй юу? Наад тэр чинь байгаа. Үндсэн байрлал нэгийн нэг гэж. За эрэгтэй дээр аа за тэр үед яах вэ? Яг л оёдлын машин лугаа дээрээс нь татаж өгөх хэрэгтэй гэж байгаа байхгүй. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 гэдэг. За үндсэн байрлалын нэгийн 2 гэж эрэгтэй доороо орчих. За тэр үед яах вэ? Алхаар хадаасыг доороос нэг хадж байгаа юм шиг давтах хэрэгтэй гэж байгаа байхгүй. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 гэдэг. Байрлал бол их чухал шүү. Чи хэдийн хүн эрэгтэй хүнд онцож үзсэн? Үзсэн үү? За. Наа байрлал чинь биш үү те. Манай тэргүүн хамбын байрлал шүү дээ. Энэ бол өстой ховор байрлал үү. Нам багш нь өөрөө хаяа үздэг бүр хичээд идэв юм чи. За. Энэ дээр ха? Энийг хар. Үүлэн борооны ажлын өмнө оршил хэсэг нь алгуурхан хувцсын тайчих. Алгуурхан тайчих хэрэгтэй байгаа. Ха? Хата алгуурх. Тэр энэ дээр хата генах дуунууд байна шүү дээ. Аа, оо, оо ингээд ха. Сайхан чихэн дээр энэ генах дуунуудаа хийгээд өгөх хэрэгтэй. Аа, аа гэд алгуурх. Алгуурх хувцсын тайчих. Гоё. Ингэж бүр огт мэддэхгүй тайлах хэрэгтэй байхгүй да. Тэгээд хувцсын тайцсан дараа бомбон цагаан хоёр хөх. Тэгээд нүцгэн бие наагаад загсаа сайхан наадуулаад өгөх хэрэгтэй байхгүй. Энэ гайгүй би чам бүр гоё ном үзүүлээ. Энэ эр эмийн ясан гэж. Чи эмэгтэй хүний сэрлийн цэг нь хаана байдгийг мэдэх үү? Энэ дээр байна. Эмэгтэй хүний сэрлийн цэг нь хөлийн уламдаа оршмоо. Сонир богод үзэх үү? Үзье. Гутлаа тал. Хадиах. Үз үз. Тэгээд. Мэдэрч байна уу? Гоё юм. Нэг яг нэг гिचиг хүрээдэг сонир болоод байгаа. Наа ахын хөлн арчлаа. Наа гутлаа өмсчих. Одоо дотоодын хүүхнүүд бол иймэрхүү заяа. Одоо би чамд гадаадын хүүхнүүд, дэлхийн тачаахан хүүхнүүдийг үзүүлье. Энэ бол алдаг плейбой сэтгүүл. Энэ бол үндэ янз юм штэ. Янз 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 янз. Яа. Точ. Ламаха тач. Юу ламаха? Одоо хин лам байна? Гараа дав. Усаар. Би чи хүнтэй үзэж би чи дөнгөж хорих ёстой. Би үхээс өмнө хүнтэй үзэж үзлээ. Юугээд амдаа буфнаад байгаа юм бэ үш аа? Юрөөгдөө нөө хараагаад нөө. Ардын эсэргүм уушаар ховл. Одоо харин гэрчийг устгах.